Өөрөөрөө бай, мөрөөрөө бай, даруухан бай, залуу хүн бай. Эй, за, юу яцгаан, ингээд Rap TVJ season 1 дууссан. Тэгээд яг одоо энэ чи Rap TVJ-гийн champ-ууд болон Rap Дэмбэгийн хуучин акулууд XO Mobchi Ганзо бүгд ирсэн байна. Энэ бол Rap TVJ-гийн special дугаар яг одоо эхлэх гэж байна. Түүний байгаа байдал гэл цал. Харин надад байгаа нохой шиг пиздаанд үзүүлдэг хал бал. Энэ ертөнц дээр хоёр худлаа зүйл байгаа. Нэг нь Викторийн punchline, нөгөөх нь би ангийн гал гал. Яа, миний хүүхд цэмбэр шааж штэ. Аль над кет өмц хувцаар. Би чамд гамнаараа гэж хэлээ өстэй 1072 хувьцаагаа. Яг үнэндээ намайг биш, чамайг нийгмийн хариуцлагын хүрээнд нэмсэн юм. Чи бол замын үүдээр тээвэр хийж явсан жолооч ахын тэнсэн сум. Яах гэж надтай шаа гэсэн. Энийг сонсвол ээжийн чинь сэтгэл өвдөн шүү. Дургүй үргээд байгаарай пизда минь өлгөө зөхөд өмсөн хувцас чинь л үлдэн шүү. За, битгий давраад бай. Чи хөлгүү такеквондочин шиг skill ээрээ намайг зодож болсон. Энэ өөрийнхөө эрхтнийг хараад Baby Young гэдэг нэрээ бодож болсон. Авьяасгүй ардын дууч зохиогүй. DD-шийн тавг шиг гилжгийн ста. Хөгжим хүлээж авах дохиогүй. 2024 хикик бороо шиг асгана. Би чамайг ороогоо татна. Замын зай, хамын лай, амны бай, ламын банд болохоор амиа хороогоо чадсан минь. Надтай бааталдаад яах вэ? Чи намайг угаасаа шаахгүй шүү дээ. Лил Пума чамайг харуул ингэж шаана. Йоо, наа царай чинь ингэж шаадаггүй шүү дээ. За, тэгээд уулзахыг хүсдэг байсан хүнтэйгээ 6 1 дарвалч. Дэмждээ шүмийг аха. Уншгүй ста найзуудынхаа хойгуур олон юм ярьдаг. Бас тэмбүүтэй байс та яг хувцас шиг олон өнгөөр сальдаг. Йоо ёо. Би бол цусны бааталчин. Энэхүү зондоо ондоо. Тэвжээгийнх нь нийлээд байсан чи би хийн вомбо комбо. Яа яа. Энд чи хэдэн удаа ирсэн ч би чамайг зажлахгүй штэ, bro. Комбо ромбо яасан хийсэн гинэ, тэр чинь ч одоо ажиллахгүй штэ, bro. Түүний ингэлээжийн хайсан шалтгаан бүүмдий дөрөв төсөн гэж хэлээ. Өөхөн биеэрээ. Согтохоороо майр агсан ста. Отгон мөнхийн мөрөн дээр суучаад хэлдэг. Би нисмээр байна лүв твэрэ. Йоо, надад таарсныг мэдээд найзууд нь санаа зовно. Манай мó payback гайг байгаа. Ах нь ялсан хүмүүсгээ нэрийг би дээр шивэлдэг байсан бол одоо миний биш ээ сэлгэх зайг байгаа. Өөрөөрөө бай. Rap TVJ-гийн special дугаарыг 89 Films-ээс.